Бат өөрт байсан 93,000 төгрөгийнхөө 82%-аар нь ном худалдан авчээ. Хэдэн төгрөгтэй үлдсэн бэ? За, арга 1. Тэгэхээр номныхоо үнийг олчихъя. 93,000 төгрөгийн 82%-аар нь ном авсан гэдэг чинь 100-ны 82%-аар нь үржүүлнэ. За мэдээж хэрэг 100 сүүлийн 2 тэгтээ нь хураагдаад 930-ыг 82-аар үржүүлэхээр 76,260 төгрөг гэж гарч ирнэ. Тэгэхээр Батын худалдаж авсан номных нь мөнгө нь энэ юм байна. Тэгээд үлдсэн мөнгөний олгож байгаа учраас бид нэр 93,000-аас энийг хасна. За энийг хасахаар 16,740 төгрөг гэж гарч ирнэ. За энэ бол үлдсэн мөнгө нь. Бидний болгоны хариу гэсэн үг. За арга 2 нь 93,000 төгрөг гэдэг маань түүнд байсан бүх мөнгө нь. Энийг л бид нэр 100% өсөжүүлнэ. 100%-аас 82%-аар нь ном авчихаар тэгэхээр 100-аас 100% гэдэг юмнаас 82-ыг хасъя. Тэгэхээр 18% гэсэн үг болно. Өөрөөр хэлэх юм бол юу гэсэн үг болох вэ гэхээр бид нэр 93,000 төгрөгтэй байж байгаад 82,000-аар нь ном авчихаар түүнд нийт мөнгөнийх нь 18% нь үлднэ гэсэн үг. Тэгэхээр бид нэр номны үнийг олохгүйгээр шууд үлдсэн мөнгө олчж болно. Өөрөөр хэлбэл 18% олчж болно. За тэгэхийн тулд 93,000-ыг 100-ны 18-аар үржүүлнэ. 18% нь олж байгаа учраас. За тэгэхээр мэдээж хэрэг дахиад энэ хоёр нь хураадлаа. 930-ыг 18-аар үржүүлнэ. За энэ бол 16,740 төгрөг гэж гарч ирнэ. За аль ч агаар нь бодож болно. Ер нь хоёул ингээд сураад авчих.